За баярлалаа. За хуулийн төслийг дэмжиж байгаа соёлын байгуулсан нь цаг үе болсон зүү зүйлтэй байл ажиллагаа болсон. Соёлын яамныхан бол би гайгүй ажиллаж байна гэж ингэж ойлгож байгаа. За соёлын сайд бол одоо түүхийн том эрдэмтэн хүн. Бид ер нь Монголын түүхийн их сурулж түүхээ үзээд байх юм бол монголчуудын бүтээсэн өв соёл болгон бол хүний дотоод сэтгэл оюунтай нэг гүнзгий барилдуулсан байдаг. Үүгээр их онцлог байдаг л да. Тэгэхээр бид нар энийг язгуурынхаа одоо энэ үнцүүлийг алдаж болохгүй юм байгаа юм. Энэ талар нь одоо юу бодож байдаг юм бала? Тэгээ Монгол ахуй хөдөлмөр энэ ажилсаг чанар дээр нь суурилж ийж хүн гэдэг амтан бол бие балдрын хувьд эрүүл чирэг хатуужил чанартай ажилсаг чанарыг олсон байх юм бол тэрэн дээр одоо тулгуурлаад юу ч одоо олгож болно. Үнэхээр өнөөдрийн нөхцөл шиг юм одоо залхуу хойрог бие балдрын хувьд одоо сул дорой төвчээргүй ийм одоо нөхцөлд бол хичнээн сайхан яриа хийсэн ч хүн хүлээж авахгүй хичнээн сайхан одоо кино бэлтгээд харуулсан ч тэндээс авах юм авч чадахгүй ийм нөхцөл байдал байгаад байгаа юм аа. Тийм учраас соёлын яам бол энэ тал руу жаахан анхаарал хандуул тавьж игэл яасан юм дэ гэсэн нэг ийм санаа байгаа юм. Хоёрдугаарх нь бол энэ кино урлагийн одоо уран бүтээчдийнхээ боловсон хүчний бодлого хүний нөөцийн асуудал дээр анх гарахгүй бол та бид нар одоо кино урлагийн түүх 90 жилийн түүхтэй гэж ярьж байгаа. Ингээ аваад үзэх юм бол цогтойчаас ахуулаад одоо төрүүгийн энэ мундаг кинонууд дээр оролцож байгаа дүр бүтээж байгаа уран бүтээлчдийн хэлж байгаа ярьж байгаа биеийн хэл өгүүлэмж одоо энэ бүх юм чинь бол яг язгуурын Монголын тэр язгуур одоо үнэцүүлээ хадгалсан харуулсан энэ талаас авэж. А тэгээд одоо дараа үеийнх нь уран бүтээлчдээ өөр газар бэлтгэ өрөөд ирэх зэрэг ихийнх нь одоо ингээд нэг орс маягийн ийм нэг маягтай. 90 оноос хойш бол одоо бүр барууныг хитуурайсан иймэрхүү нөхцөл байдалтай л ингээд одоо хадуураад явчлаа л. Тэвэн дээр одоо та бид нар бүгдээрээ мэдж байгаа. Чингис хааны тухай гэхэд одоо хэд хэдэн кино хэд хэдэн оронд бүтээсэн. Тэгээд тэр кинонуудыг үзээд байхаар зэрэг ерөөсөө Өвөр Монголд одоо бүтээсэн Чингис хааны тухай тэр киног үзэх юм бол хэдэн удаа ч үзсэн ойдохгүй. Үзэх болгонд одоо тэндээс нэг ухаарал, тэндээс нэг язгуурынхаа ямыг олж аваад байдаг ийм ачивлагдалтай байгаад байгаа байхгүй. Тэр үр өгөөч нь одоо тэгж харагдаад байгаа. Зүгээр жишээ одоо энэ цаг нь багтах болохоор би олон юм хэлж чадахгүй л дээ. Тэгэхээр ер нь та бүхэн маань судалгаа гаргаад одоо энэ 90 оноос хойш киноны талаар одоо баримтлж байгаа бодлого алдагдсан гэдэг юм уу? Ер нь бодлого тодорхойгүй байсан энэ он жилүүдэд хийгдсэн кинонууд одоо ямар хуу хэмжээнд бүтээгдсэн юм бэ? Өнөөдөр одоо тэр сэргэлэн гишүүн асуулаа. Одоо буруу зүйл рүү урайлсан, суртажилсан ийм үйл хандлагатай кино хэдэн хувийг одоо эзэлж байгаа юм? Гих мэтлэн гээд. За өнөөдөр ингээд одоо кино орлогыг дэмжих юм сан байгуулах юм байна. Сангийн хөрөнгө мөнгө одоо зөвхөн зарцуулаад дуусах биш. Эргээд одоо орлоготой ашигтай байх бах. Энэ одоо кино урлаг маань энэ хэмжээний дэмжлэг авахд гадаад одоо дэлхийн зах зээл дээр гарах тийм болцоо байгаа юм уу юу? За 83 чулуун сайд. За баярлалаа. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Үнэхээр одоо монголчуудын энэ язгуур ахвь өв соёл амьдралын өвөрмөц хэв маягийн тухай өвөрмөц энэ эргэншилтэй монголчуудын амьдралын хэв маягийг зөв утга агуулгаар нь таниулж монголчуудынхаа хувьд ч гадаад ертөнцид таниулахтаа ч гэсэн сэтгэлгээнд бол өөрчлөлт хийх ийм одоо шаардлага байна. Монголчууд зүгээр нэг нүүгээд явдаг ард түмэн биш. Тийм ээ. Захын нэг хөдөөний хөвгөнд нь эрдэм байдаг ийм ард түмэн. Энийгээ бол бид нэр зөв талаас нь таниулж хүмүүс залуу хоож үе
хүмүүжүүлэх тал дээр бол бүх талаар манай яам онцгойлж одоо ажилнаа. Энийг бол энэ хийх явуулах гол чиглэл нь бол кино урлагийн салбар гэж үзэж байгаа. Та мэдээж бусад урлаг соёлын бусад салбарууд бас энэ чиглэл дээр голлож анхаарал тавина. Таны хэлж байгаатай санал нэг байна. Боловсон хүчний дутмагшил. Энэ 20 гаруй жилийн хугацаанд тусгай бодлого чиглэл харьцангуй соловтор байсан тусгайсан яам төрийн бодлогыг одоо авч явах салбар үгүй байсантай холбоотой бол боловсон хүчний асуудал урлаг соёлын бүхэн салбар дээр бол мэдрэгдэж байгаа. Олон улсад болон бүс нутагт өрсөлдөх гэхээсээ илүү бид нар дотооддоо чадварлаг боловсон хүчнүүдээ бий болгож яаж чадах вэ гэдэг энэ асуудал дээр нэлээд анхаарч байгаа. Тэгэхээр сумын соёлын төвөөс эхлээд соёлын яамны төрийн яамынхаа хүртэлх бүх шатнд бол боловсон хүчин урлаг соёлын байгууллагуудын чадамжийг дэвшүүлэх асуудал яригданаа. Тийм учраас засгийн газрын мөрийн хөтөлбөрт бид нар олон улсад өрсөлдөх чадвар өгөх соёл урлагийн чадварлаг хүний нөөцийг бэлтгэж ажлын байраар хангах тогтолцоо зэрэгэнэ гэж залт оруулсан байгаа. Энэ дээр бас онцгойлж анхаарнаа. Өмнө нь системтэй бэлддэг байсан тэр загваруудыг ч бас ашиглах ёстой байгаа. Сургасан хүмүүсээ ажлын байраар ирэхэд нь хангаж чаддаг, урлаг уран бүтээлийг тойрох бололцоог нь өгч чаддаг тийм зүйл рүү орохгүй бол урлаг соёлын энэ нарийн мэрэгжлийн хүмүүс бол их хэцүү байдаг юм байна. Гуравдугаар асуудал бол киноны энэ кино урлагийг дэмжих сангийн үйл ажиллагааны зардал бол яг бидэнд бол энэ цаг үеийн хувьд нэлээд хүнд нөхцөлтэй юм цаг үед байгаа ч гэсэн ер нь үнэхээр түүхэн кино бүтээе гэвэл баг нэг түүхэн кинонд ч хүрэхгүй мөнгө. Яг одоо стандарт тэр олон улсынхаа юугаар үзэх юм бол. Гэхдээ энэ нь зөвхөн төрөөс одоо санхүүжээд ингээд төр хараад суудаг биш. Хувийн продакшнууд, төр олон нийтийн байгууллагууд, үндэсний хөрөнгө оруулагчид, талд гадаадын хөрөнгө оруулалт аль аль талаас нь бол хийх тухай энэ хэрхэн зохицуулах тухай хуулийн заалт бас бий. Гадаадын одоо уран бүтээлчид Монгол улсад кино үйлдвэрлэл бий болгох, кино урлагийг хөгжүүлэхэд одоо ямар оролцоотой байх уу гэдгийгч заалт одоо тусгагдсан байгаа. Жишээлбэл одоо мэдээллийн сантай байх, зохицуулал, зөвшөөрөл олгох энэ олон асуудлууд байгаа. Ер нь манай кино урлагийн салбарын хамтаа уулзсад их олон саналууд хэлж байгаа. Энэ саналуудыг бол бид нэр ажлын хэсэгт албан ёсоор одоо хэлж хуулийн төсөлд одоо тусгуулах саналуудыг бол хөрвүүлнэ. Баярлалаа. За Батэрд нэг шүнд нэг минут нэмэлт. Бадманы богийн Батэрд нэг шүнд. Баярлалаа. Би цаг ухтааг очоо сөргөлдүүлээд асууя. Ер нь одоо энэ киноныхаа бодлого дээр бол одоо миний төрөний дурдаад байгаа энэ ажил хөдөлмөрт шимтэх энэ талаар нь одоо нэгэн бодлого байх уу? Бид сайн мэдэн шүү дээ. Их байрлаг, атар газар эзэмших, илгээлтийн эзэн, за мартагдшгүй намар, оюутны одоо намрын тариа ургалт тураалт. Цаашлах юм бол тэр Монгол хүний одоо сэтгэлийн язгуур тэр үндэс зүйлийг хүндсэн, хүнлэг чанар, энерэнгүй ёс, шударга. Энэ зам байдлыг харуулсан энийг одоо төлөвшүүлэх, энэ үзэл ухамсарыг, хандлагыг жаахан дээжлүүлэх чиглэлээр одоо та бүхэн маань чиглэл барихгүй бол ер нь болохгүй иймэрхүү нөхцөл байдалтай байна гэж би хэлэх гээд байна л. Энэ талаар одоо ямар чиглэлийн За 83 чулуун сайд төрүүлнэ. Тэгээ хуулийн төсөл дээр яагаад ерөнхий тусгагдсан ийм зүйл байгаа. Одоо энэ монголчуудын 20 дугаар зууны түүх ер нь бүхэл үеийн түүхэн дотор бол бараг тэр чигээрээ бол кино болчиход байгаа. Ийм санаа эдээ төрөх зүйлүүд байгаа. Энэ уран сайхны киноноос гадна бас баримтат кино хүүхдийн кино зэрэг төрөлжсөн кинонууд бол бас нэлээд хийгдэнэ. Дээрээс нь энэ кино урлагийг дэмжих сангийн тухай зардал маань бол зөвхөн
кино бүтээхэд бас биш. Киноны дэд бүтцийг сайжруулах боловсон хүчнийг бэлтгэх энэ чиглэлүүдээр бол бас тодорхой хувь хэмжээнүүд нь зарцуулагдаж явна. Энийг бол хуулийн төсөлд бол манай ажлын хэсгийнхэн бас тусах байхаа гэж бодож байна. За, архим гүшин ган зөргийн тэмүүлэн